Монголын Эмжил радио 88.1 урлагийн дээр сугаар тарвуулан сонсож бэ эрхэм таны энэ өдрийн амар амгалан дахиад айлтгэ. 7 оны бүрийн даваагаас баасан гэргийн агент цаг мөчөд радион 3 дугаар студиэс хөгжилтөө хөнгөн байцгаах зүрээтэйгээр яана нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд төрдөг. Яг одоо модератод 17 цаг 13 минут болсон. Өнөөдөр 2024 оны 6 дугаар сарын 17-ны даваа гаргийн яана нэвтрүүлэг эхэлж байна. Студид хөтлөгч Номой Хаш Мөөг гэрлээ за найрлагчаар манай Чимба маань ажиллаж байгаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Live 52 за мөн Тан Сориулуу E Mongolia application хамтран ажиллаж байгаа баярлаа. Өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцах сэдв маань дурлал сохруу гэдэг сэдвээр ярилцсан аа. За дургуун үн чинь хайртай гэдэг гүгдэв үл яах вэ Номой? Дургуун мөн үү? Гэхдээ нөгөө нэг ууса дуртай үндэл найрагддаг гэв үстэй тий. Дургуун юм чи яасан ч найрагдахгүй баха. Харин тий одоо тэгээд дургуун найрагдаад сууш. Би ч юм дургуун гэдгийг яаж илэрхийлэх юм яах юм? Эсвэл гүлгэл ах. Нэмэргүй юм байлээ. Нэг тийм чи яах вэ? Гүлгэл би тийм үү? Нэг дургуун би ч юм дургуун гэд хэлчихгүй нэг зүүн гэд гүлгэл байлгаад гэдэг хүмүүс байдаг тий. Уу араас харин хүн гүөхгүй байд ганц холцсон дэр юу гэж хаашаа хийж байгаа юм. А кучи юм үзег юм бол хитүү маад тий. Яа. Хүн цаваа тэгээд яасан ч юм байхгүй тэгээд зүгээр л ингээд байлгаад байдаг амир. Тэгэд тэр гүгээд байгаа юм чинь асуудал байгаас. Би тэгвэл тэр чиний араас гүгээд ганц хүнд нь хэлэх юм. Чааваас ядарсан юм хинч тоож байгаагүй мө жоо яваад. Яси яси гэдэг. Яс тэр үн чи яамаар. Ямар ч гүг сонирхолгүй болчих та зүгээр дугаа байсан. Ий дугаа чи юм уу яа. Өөрөө хийж гүйж байгаагүй ба жоох гүгээдэг гүгээдэг. Мантуу бодогөл бүрий. Хашаах бол угаасаа амар джентлмен юм чинь зүгээр л хап гээл хүлээгээд авна тий хаа. Юу гэж? Юу авахдаа дээ. Би араас гүйж байгаа үнийг. Та цаашаа гэж түлхэх хүн биш тээ. Та чи джентлмен штэ хаа. Хөөе тэгээд ягаад хинэн джентлмен болоод хинэн ийм сонирн болчихож байгаа. Чи угаасаа хэр тэгээд яахчгүй л гүйлгээд ээ гэсэн штэ. Аа хашаах болохоор нөгөө нэг зүгээр тийм ээ гэж хүлэн зөвшөөрөд авна гэж юу? Би бол ахыгаа тэгнэ л гэж бодсон. Гоогоос гоогоос энэ хоёрын араас хинч гүчээгөө. Бидний бүтэг тэгэл авчихсан шүү дээ. Хинч гүчээгөө амар гоё байна хаа. Нэг зүгээр олцсон тань. Ари дээ нөмцгийг харахгүй баг. Одоо баг баярлаа. Хин хин хана. Хана наадэн гэдэг. Тий тэр юу тэр чинь гэдэг тэр бостыг бодох мод чинь. Хинч араас нь гүчээгөө. Тэр худлаа сонсохгүй бол тэгэл. Тий харин хин энэ хоёрын Вэр хотсон гүйж баг өөрөөсөө зөрөөд гүйж багт. Ээ чаа гүйчихтэй. Тасж гүгээд. Нүгөтгөн халууж байгаа халуу. Хөөй хайч юу. Хөөй хайч юу. Ямар төшөв байгаа бэ? Ямар сэний юм бэ? Би уур тасч гүйж яа. Хоёр яах юм? Дэр мууг тандаа ихтер чам өрөвдөд авах суудсан багт ягас. Гүг над руу л хүчнөө л өгөн гүйж. Өндүүлчихэ ба. Би хийсэн шүү. 10 дугаар ангид байхад 15 бүлгээс бүгдэнд нэг нэг охин сайн байсан. Ээ чи тэгээд ямар алгад 10 жил ярьдгийг. За чи 10 жил дээр нэг гайгүй байсан юм шиг байгаа. Тэ чи дунд нь няараа байс тээ. Тэр үлээ зөвшөөрөө чи. Тэр манаач байсан үеэс ав. Хосч штэ биш үе санаач. Тэгээ чи зэр нэг яндан хөнгнүүлээл нэг гэрт архиугаал архиншлээл тушаагаал амьддаг байсан мэт. Тэр үед чамаа хин тоод. Тэгж яхатл ингээд миний араас гүдэг байсан октод архивчж өгөөл. Тэр гацаараа юм бороод авчирсан юм байна. Йоо. Араас ингээд хүмүүс ихгүй үнээр хэцүү байд юм аа. Нэр өрөвддөг байхгүй юу? Йоо. Гэтэ тэгж илээ. Гүй зүгээрээ намайг бити өрөвдөө гүүх чинь хоё байд юм аа л гэж. Энэ намайгийн гараж нь бүр ингээд төлөвлөгөө боловсруулсан төлөвлөгөө надад танилцуулж байна. Одоо ингүүл ингэн тэгвэл тэгнэ. Би тэрийг хараад а энэ бол болж ийн гэж тэгээд сууж ааш. Тэг би зөвлөхөр энэ ааш. Бүр баг ажиллаад байгаа мó. Намайг ард баг байгаа те. Би зөвхөн нэжчихэж байгаа. Баг араасаа гүйл хийдэг шүү. Тэгээд ара тэр краш нь бүтэн 2 сар тэгж ирж байгаа. Тэг гэрлээ хаалаа. Миний тал юм уу? Тэр хүний тал юм уу? Бид хоёрыг нийлүүлж гэл үзээд. Йоо. Одоо нийлүүлж гэхээр болохгүй. Би бас хосоогийн тал авахгүй юу? Тэгэл одоо тэгэл дунд нь тэгэл нэг тэгэл. Хин илүү мөнгө өгсөн дүр үү? Хасаа хасаа тий. Атаа хасаа нэг мөнгө өгвөл уулзахгүй болов.
Хосоо хосоо тхий. Хосоо яадгий ер нь. Хосоо тгээд мэдхгүй. Хосоо тгээд тий ингээд голоо цохиод байвал тэгэл крашны гой арга зааж өгөл тий тэгэл. Би одоо нэг ерөнхийдөө бол тийм зөвлөхийн ажил хийж байгаа. Тэгээд надад ингээд бас төсөл мөсөө танилцуулахаар наа за энэ болж байна. Ингиж бич энэ наа энэ бол болохгүй гээл. Тэгэл номиг чиний газар авчаач гээл. Хэрч тийгээд ерөөсөө юм ирэхгүй байгаа шүү. Одоо харин тийм тактикт орцсон ба. Одоо чам руу маш олон хүн бичиж байгаа учраас түр байзан жий чи тэдэр дундаас ялгарх хэстэй гэсэн байгаа. Юу ч хичихгүй. Хин түр байж Бичгэл угаасаа ялгаа. Зүгээр л 30 өдөр өглөө болгоо мантуун бүз өгөх. Тэгээ хатанараа. 31 дэх өглөө мантуун бүз байхгүй заяа. Надаас яг тэгэж асуусан юм. Би хэлсэн. Яг бодит амьдрал дээр номоо мантуун бүзэнд дургүй л гэсэн би. Үнэнгээ л хэлсэн тий. Би яг чиглэн мантуун бүзэнд бол явахгүй. Ивчцэгтэй мантуун бүз өөр юм. Мантуун бүзэнд биш ээ. 30 өдөр тасралт. Олон тууш. Тэгээл нэг өдөр авчирчаал алга болоо. Тэр бүзэнд чичгэн бүз бүз гэж ингэж гоё шингэдэг штэ. Яг тэр шиг нэг бас цэцгэн бүз, мантуун бүз игээл. Энэ одноо олдох гэдэг хүн эргэтэй юм уу, эмгтэй юм уу? Э намайг блоклсон байсан шүү гэд ууралсан имижүүд арсан. Яг хин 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 блоклсон юм блоклсон. Хин хаана? Би үл крашудаас блоклдөг шүү. За чи тэгээд яах юм бэ? Ардаас чи хүүхэнгүү гэдэг хэлэхээр чи тэгээд яах юм? Чото гоод тэгээд эмгтэй хүн гүйчих чи яаж өгөх? Та ингээ хэцүүг нь мэдээд нь штэ тий. Тий. Гэтэ хэлэхээр ойлгохдгүй юм аа тэд нар чи яа. Зүгээр гүмээр байл гэдэг тэгэхгүй. Би та ерөөдөө жоохон дургүй дуу хав гэдээ авах юм уу? Үгүй харин тийм ээ. Би хэлэн штэ. Үгүй ингэдэ би чам дургүй. Тэнгүүд тэтэрс тэгдэг байхгүй харин. Үгүй хамаагүй. Тий надад бол чиний харасгүй гоё байна л гэдэг. Тэгэхээр за гүжээ гүжээл гэдэг. За гүжээ. Бүр амар. Хасахгүй хүлээгээд авцгаа. Та хоёроо ч хүлээж авахгүй мэн тий. Та хоёр гүйсэн та хоёроо араас гүйсэн нэгч туршлага байхгүй байж тээ. Тэгэхээр чин ганц хүн гүйвэл тэгэл чаа бас ганц нүдийг ч гүйгээл авцгаа. Ганц гүйсэн үнэ. Айгүй нүд гүйвчэн гинэ би гүйвчэн болгосон. Йоо. Хашаах хэвээр нэр нохо шоунд уруулаад хашаа машаа даваалц та амир гүйсэн тээ. Сэтгэдэг гүйсэн шүү дээ. Тэрсаа гүйж байгаа хүүрээ гүйсэн тээ. Ялтад ирсэн. За, Улаанбаатар хотод зөв ч юм ийсэн гэж боддог. Улаанбаатар хотод 17 цаг 20 минут болсон. За, манай найрлаг санал асуулга оруулсан байна. Дурлал сохор гэдэг та итгэдэг үү? Аад нь итгэдэг. Бэд нь наснаасаа болох байхаа төлөвлөж дурлна гинэ. Бэд нь итгэдэг үү? Гэд нь тооцоолж дурладаг тул сохор биш гинэ. За, санал асуулганда итгэдэг оролцоорой. За, нэвтрүүлгийн хамтран аялагчаар танд зориулв E-Mongolia application хамтран ажиллаж байгаа. За, E-Mongolia application ашиглаад юу бүр газар авчулах юм байлээ тийм ээ. Аха. Гү тийм үү? Тийм байлээ бүр газар авчулах юм байлээ. За тэгэд юу хаач юусан газар сейв аппликейшн дээр бол одоо төрийн энэ үйлчлэгийг авчих юм шүү тийм ээ. Одоо имлгийн цаг захиалах, имлгийнхаа цагийг цуцлах. Ингээ сай би нөгөө нэг ойр дараагүй гэсэн чинь шинжилэлт хийгдэж байгаа юм байлээ юм Монголиа. Аа за. Энэ ухар систем, данс системтэй нийлүүлээд ингээ нэгдээд. Тэгээд одоо сая ингээ 100% хүртэл уншаад тэгээд орж байгаа хгүй. Тэгэхээр та ойрд и баримт и Монгол руугаа ороагүй болол и Монгол руугаа ороод интернеттэй үед ингээ юуг ин апдейтинг хийлгчмээр хичмээр юм байлээ. Бас нэг гоё юм нь юу юм бэ? Эднийг чинь нөгөө и Монгол руу орол дата авахгүй юм шүү дээ. Дата үнэгүй юм байна. Аа тийш тийм үү? Тий дата үнэгүй. Тэгэхээр таны дата дууссан байсан чи и Монгол руу орчин зүв зүгээр үгүй ороод үйлчлэгээ аав. Оо ямар гоё юм. Тий ингээ моби юнитэл скайдл чи мобайл бүр ондоо бүх өрн төлбаны уцтай байсан дугаартай байсан та E-Mongol руу орох. Оо наад шарын гоё. Дата үнэгүй гэж. Тийм ээ. Тэгээ чи ухаантай уу энэ нэг би одоо ингээд төөрчлөө штэ тий. Тэгээд энэ нэг гурван үг ашиглаад өөрийн байгаа газрын хаягаа онцгой хэлэлцрүүлэх боломжтой гэдэг. Би тэр what words би бас ойлгодгүй штэ. Яа яан яа гэсэн юм. Тэр what words гэдэг юу юу тэр зэсрүүг орон заа юу. За. Тий. Орохоор чи ингээд локейшны чи заагаад өнгөд нэг юм гурван үг хэлээл болоо. Тэр гурван үг. Тэр зохиод юм уу? Зохиод юм уу? Тэр өөртөө тий. Ямар гурван үг хэлэх юм? Тий штэ. Би энд байна. Би энд байна. Би энд байна. Ой ой өгчөө хэлээрэй. Тий. Тий. Би чамд хайртай. Аа болох юм уу? Яг тэр үед. Тэр чинь айгүй төгөөм билүү. Гэтэ яг тэр үедээ бол зохиох нь зөв юм байна те. Тэр үедээ зохиох нь зөв юм байна те. Тий штэ зохиох нь зөв. Танаас үг бол биднэрт оноож өгөхгүй юм байна те. За худлаа худлаа битэхгүй. За одоо нэг төрж байгаа дээшээ орж үсгээд шийдээ.
Гай ингээ тий, тий. Одоо юу гэдэм бэ? Улаан левчиг төрсөйг гэж. Тий, хаан баху. Одоо тий. Улаан левчиг төрсөйг гэж хаан цагаан. Гадрагнаас асууч байгаа. Тэгээ чамайг очих чи улаан лавчиг төрсөхгүй бол чамайг олохгүй шүү дээ. За. За илүү дэлгэрэн мэдээллийн эсвэл эдний энэ утсаар залгаж асуунав. 77.11.97 гэдэг утснаас асуугаарай. 77.11.97. За ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар тан зориулв ийм Монголи аппликейшн хамтран ажиллаж байна баярлаа. За өдөр бид бүхний хамтдаа ярилцаж байгаа сэдвүү дурлал сохор гэдэг дээр ярилцаж байгаа. За. Одоо эсрэгээрээ заяо. Та хашаахаа дуралцсан. Тэсч таны тоохгүй байгаа. За. Одоо яах вэ? Google шүү дээ. Ой шүү дээ. Оо гад ойлаад. Йоо, би хаа таны яг тэр үйл чи би зүгээр шүү дээ тий. Яач чадахгүй юм чи одоо би аль зүгээр тань айгуу гой сонсогчийн зүрэг гүйцэтгэж тусалж чадна шүү заяо. Би тэг чамд ярих юм уу? Тий, ярь. Яах вэ? Тө балгандаа гэл Google ээ би ардас нэр шүү. Дотор шаналаад тусалж авахгүй юм уу? Одоо чи 8 минутад тийш очиод тэр хүн тим юм өгөөдөр мөгөөдөр гихгүй юм уу? Тэгээд авахгүй юм чинь яах вэ? Чи дундаас навчих шаваа. Тэгээд. Йоо. Ийм нэг хүн хол явахгүй тий. Хад явахгүй яах вэ? Ганцаараа төвөл тэгээд зовоод ээ. Яаж байгаа бай намайг гал үү. Би яас юм бэ гэдэг. Йоо. Яг зам дээр нь очиж суучдаг байхгүй яа гэдэг зам дээр. Тэгээд л гадаа. Йоо. Зам дээр нэг ч суунаа. Тий. Боор сорцсон. Ганц хийж чадах юм л тэр. Тэ нүгүүтэд харахчгүй штэ. Харин хий штэ. Хамаагүй газар суугаад. Зүгээр хажуугаар зүгээр хай гэж суужил. Яна мөөгий. Дахиад буцаагаад эргүүт нь аа гэд. Бурууга амдаар нь хараад крашлага болсон гэж. Тэгээ 11 хаахаа авчихсан. Хамгаан хэвэл түүний мотор дээр тий. Харагдаад ээ. Бити энэ тэнд намайг хараад бай. Хатив бич. Би хэлсэн шүү дээ. Бити намайг амдаар нь хараарай. Йоо. Надаг эсэгээр яг ингэ дуулцахаараа. Оо яг багагаар л байна шүү дээ гэдэг. Аа яа. Яг үү. Гоо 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 чи нэг насны юм багхгүй юу? Ха тэгээд та тэгээд тэр крашлдаг үгнийхээ урд зам дээр нь очиж тосол сосчод уйлна гэдэг нь шүү дээ. Тэгээд би уйлдаг гэж яриаггүй зүгээр л суун. А зүгээр хай гинэ нэ. Зүгээр хай хай гэдэг. Өдөр болгонд их юм уу? Өдөр болгонд таардаа л ах юм уу? Тий. Тэгээл нэг өдрөөс алга болчихно. Түгэл тэгнэ. 3 өдөр таарлаа нөгөө хүүхэн хай гэвэл иши нэг ядарсан үнтэн бай. Мөн хөчөл яваадгүй. Гэтэ нэрэ газар сууж гараха яг тэгж буруу ойлгох хэрэгтэй. Аха миний нэг таник сэтгүүлчд үу ийм пост оруулсан мэт л штэ. Одоо яг ингээд UB центр штэ багшин дэдийн нөгөө зам метрог талын өглөө болгон тэрүүгээр ажилдаа явдаг гинэ. Тэгвэл өглөө болгон тогтсон цагтаа тогтсон газраа яг нэг ах ингээд цэв цэвэрхэн цамц монцтой заяа. Тэгээд ингээд хайрцгаа тавьсан гуйлг гууга суудаг. Тэгээд тэр хүнийг яг тогт ажилдаа ирж байгаа юм шиг тогтсон цагтаа ирдэг. Тэгээд дээрээс нь цэвэрхэн тэгээ хизээч ингээд согтуу байдггүй заяа. Тэгээд тэр нь хүндлээд ингээд баг бараг тэр ахыгаа яач юу гэд ингээ хайдаг болсон. Тэгээд мөнгө өгдөг гэж битсэн байл шүү дээ. Нүү караш өгдөг гэж. Халуун гоми авч өгдөг гэж. Энэ ахад туслаа. Йоо хаяа. Боё хатчих хэрэгтэй. Бараш яасан. Би заадаг юм гэж. Тэмээс дөрлч яа дээ. Чикки мелодрама байна. Ингээ л үйлээд байна. Нөгөө тэгэд боян болтаа үйл хийгээд боян хийгээд байдаг хэвчээ. Нөгөө тэгэд хайртай байгаа. Йоо, энэ
хашагийн өглөө болгоод тэр явуулын энэ цэцэрлэг дүрэлэн суудаг чинь нэг учирч амцантай юм биш шүү дээ. Тэгэл ойлаад өнгөт нөгөөтг нь өстэй лайв хийгээд энэ хахад тусан чи баярлалаа үйлч baina. Хашаа хин нэгний замыг тосд юм биш үү? Чиний минь ирэх харах уу? Харах уу юу? Яг энэ төрлийн төрөл нь хүлээгээл сууж идэг. Тэгээ тэрийг харангуй санаа аваад ажил руу гүй илрүүлж ирд юм шүү. Бараг яг энэ юм шүү. Өчтөн шахаж шахаж машин тоцоог явж штэ. Тэ өвөө хоёр хүүхэн тайртай гэж хэлээд байсан. Ахаа. Юу солиороод байна? Аа хэлсэн штэ, хэлсэн штэ. Тэр хоёр нь хий. Мэдгүй. Та хасаа сандаа. Амар шахаж штэ. Йой. Эв. Энэ явга эсрэг төрөлөгөр хоёр хүүхэн байв гэж ашиглаж. Ашиг дотроо чиний яг зам дээр чамайга гэсэн дотроо яг нэг нь өглөө нэг нь орооны. Эвэр дурлуулчихгүй байхгүй. Нэг нь өглөө нэг нь хүүхэн байхгүй. Өглөө дурлалцсан. Орой бас дайрч шттээ. Дайрч гардаг. Гарна гарна гарна. Гарна. Орой ажилласаа яраа гүвэд гардаг юм бас шалтгаан нь тэр юм биш үү? Тэрэндээ хилч чадахгүй тэгээд харж яваал тэгээд. Таруу таруу сахиж байгаа. Салхин үгүй. Намхан үчээр гээл тэгээ сууж идэм байна. Тэгээд бас одоохон ичээд бүр хайч. Айгуу бол тэгээд дурлалтай шаналаа шатаа сохтуудаа хэлсэн. Тэгэхэд нэг зэн цас. Яа хашаа өөрөө хийснээр амхгүй байгаа. Нөгөө хоёр хүүхдээ дуудаад жоох эм орсон байна. Тэгээд хүүхэд худлаа явахгүй шүү л гэж. Нэр яг их явж ирсэн чинь манай ард татсан сууж байна. Имэ имэ гэж яа. Яс миний хөө гэсэн чинь. Өвөө хоёр хүүхэн таардаг гэсэн. Йоо ястална. Йоо ястэ. Чи юу ярьчих гэдэг дүдэн надруу тэгээд байгаа юм шиг. Йоо. Ярьсан шүү дээ та ярьчих. Хөөе. Хүн хэлж ийн тэр тэр гурван үгий чинь зохиодгүй шүү цаанаасаа үгтэй байдаг гэж ийн. Танаас нь үг ирэхээр нь хэлэх ёстой шүү дээ. Утаа тэж батал биш дурак. Зохиогоо. Зүгөөс бүлт. Утаа тэж тэгэл яа гэдэг хэлж байгаа юм бэ? Яа, за одоо бодроо одоо харуулсан цаг 30 минут болсон. Нэвтрүүлгийн дэмжээ ажиллагч тоног таалга. За та хамгийн сүүлийн үеийн автомат таалга сонирхож байгаа бол тоног таалга construction бүтрүүлийн автомат таалга болон өндөр ачааллын high speed door хаалганда зуны урамшуулалт заалаад байгаа юм байна. Тэгэд таны хүссэн өнгө загвар хэлбэрийн хэмжээгээр олон улсын чанарын стандартад нийцүүлэн гүйцэтгэж байна. Утас нь 7017 7018 7017 7018. За ингээд нэвтрүүлгийн дэмжээ ажиллагч тоног таалга та баярлаа. Би нэг манай энэ том охин бас 5-6 настай байж гээд надад бас гадарч шасан шүү дээ. А нүгэр хүүхэн ирээд гэдэг үү? Хүүхэн манай гэрт орж ирээд. Тийм, мандаг хүүхэн манай гэрт ороод тэгээд аа үнсээ. Йоо. Энэ хүүхэд зохиож ярддаг насан дээр байсан тий. Тий. Тий зөвлөж зохиолч. Тий зөв. Яг тий зохиолч тий. Аа тэгээд гоо маам байсан тул да би тэгээд зүгээр байсан шүү дээ. За. Би маам бол хашихын тал шүү дээ. Тэр үед яг дийлсэн тийм. Ээ чи бид яг тал нэг тал болчихлоо. Яа нэрээ. За өөдөр бид өхний хамтдаа ярилцж байгаас дээ дурлал сохроо гэдэг зүйл ярилцж байгаа. За. Хоёр судаа хэлв. Дараагийн асуултыг сонсцгоороо. Ажлынхаа хүнд дурлалчлаа. Аха. Хайраа илчлэх үү нуух уу? Номдцгээ. Нуугаад яваад багш. Нон. Нуусан дээ тий. Нөгөө нь юу вэ? Ямар нутгийн нурандаа зах шиг юурах юурах шийдэхгүй. Надаа бол та нар бүгдээр л хараа надад юу гэсэн ганцхан чанцаа л хайргуу басна. Йоо. Тэгээ тэрийг ихтэй өөртөө итгүүлсэн. Чамаа бид нар продюсер болохоор жоохон жаахан талгандаг байхгүй юу? Чи тэрийг яг хайр маяр гэж ойлгосон. Мэдэрт юм аа. Йоо. Гэтэ бид нар илтгээдгүй л ээ. Тий, номчиг өглөө ингээл ирээл суун готл тэр аавраа мэдрэгддэг. Нууштэй нуун. Тэ чи нуугаад байгаа юм уу? Тэ нуун. Нуусан дээрээ. Үгүй ээ, тэ эн чинь заяо. За, а тэр хүндээ ингэж илчлэхгүй те. Нууч хар чин ажлынхан ч гэсэн мэдхгүй те. Эсвэл ажлынхандаа хэлэх үү? Ажлынхандаа юу? Ажлынхандаа хэлгээд ажлаар татчихлаа. Чи ч одоо улаан цаа яриад идэх гэж те.
Үгүй ажлынхандаа хэлээ. Юу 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 яриад байгаа хаа? Хин юу гэж хэлсэн? Чи надад 7 жил хайртай. Би ихтэй нэнийгээс тэгж боддог байсан шүү. Гэлтчиг мөөг яагаад үнтэй сайн байдаг юм бэ? Харин тий. Би тэр тэгж боддог. Харин би бас тэгж боддог. Харин тий. Тэр гурван хүн тэгж бодож байна яах вэ? Бүр дөрөв. Би дөрөв хүн тий. Тий. Юу ойлгосон шүү дээ. Хүүе зохиолч ёо энэ зохиолын дагуу явна гэдээсэн чи энэ хүмүүс тийм итгээд байна. Ханагаа тэр зохиолч. Ямар баттай юм бэ? Би ингээд бүр хүмүүсийг итгэтэл ингээд зохиолын дагуу явдаг гэж хэлдэг. Гэхдээ үнэн л юм. Ёо. Бид нар бол яг нэвтрүүлэг дээр хэм яриаггүй шүү дээ. Бид нар нэвтрүүлэг аав сатрах юм яриад байгаа юм. Би бугацтай офис дээр ингэж манай нэвтрүүлэг яг үнэн болсон шүү дээ. Би офис дээр бүр бугацтай юм ярьдаг ч үгүй. Чи хичээдэг байх те. Гэрдээч бугацтай юм яхаараа. Чи яг бишүрхэд байдаг те бас. Өгийг. Тони онгийн шал өөр болдог те. Ой, хашиг бас тийгэж авч ий. Би хэр гайхаад үгүй чамаг. Эй, ёо. Би хэлчмээр л байт. Ямар балаа юм бэ? Нөхөртөө эмгүй. Надаа бол амар хэцүү үйд шиг. Ахтаа хэлж. Ахтаа хэлж. Намин харахаар хэцүү. Тий. Одоо надад ингээд бүр ингээд хайртайгаа хүлээж өшөөх байгаа нэг юм байна. Аа. Ундрах. Ондрах хуурлаад 2 дугаар эстэд рүү орсон. Ийм батайс сонсох гэж гээд. Йоо, яана энэ мөг хат яана одоо. Нэг хүртээ ихтэй. Нэг он шинжлэр өөрийгөө хүчээр байгуулсан секси зал болгочих. Эсвэл дэ байгуулга бүх хүмүүдийг өөртөө дурлуулчих. Та нар нааг ингэж харахаар тэгээд энэ зүгээр. Харахад төрүүний тэр намайг харсан ууг нэрэл нэг үг хэлсэн бол тэгээл байхгүй болох юм баггүй. Ааха, яаж үү. Тэгээл яг ном шиг болох юм. А чи гой ярдггүй гэвэл гой ярддаг. Айгу тийм. Гой ярддаг. Хялгантад явж байгаа хаашийн хялгантад. За. Тий. Яаж би хамгийн сексигэл тамар айгу гой ярддаг тийм бэ гэж авч. О тийм үү. Хялгантын хүн үү? Хялгантын оддаг хэлгүүр оддаг. Ааха. Тий. Яг тэр бичлэгийг ярьсан байж тий. Тий гэж шүү тий. Би хамгийн сексигэд ирсэн шүү дээ айгу гой гэж үү. Тэр секси ч ахгүй зүгээр чи гой мааз болсон шүү дээ. Ааха. Тэ би үнэ яриад байна гэж бодчих. Гэхдээ одоо секси биш юмаа гэхэд ямар ч үсэл бүх манай ажлын их хүүхнүүд л надад хайртай юм. Йоо би яг аль биесээр мэддэл хийе. Мөн хата би ерөөсө чамаг эргэтэй хүн гэж хардгуу шүү. Хизэнээс хаалцیں۔ Гэхдээ нэр үнхээр хардгуу. Эргэтэй хүн биш юу юу чи хардгуу. Зүгээр продюсер. Эргэтэй хүн биш хайртай хүн гэж. Чи бол энгийн хүн биш. Ямар балаа юм бэ? Одоо намайг гадуурхаа хүмүүс миний сонирхол ийм залуу гэж бодчих балаараа таг. Биш, ерөөсөө биш шүү. Чи доош ерөөс бодохгүй. Гүг, миний хараа гадаад үзмжинд бишээ. Би чинь сэтгэл татам залуу. Ёо. Одоо хараа гараад одоо баахын гэж ярьсав. Одоо хараад ном цэцэг. Одоо дотор баах шаналт юм аа. Одоо гойлоо дотор шаналцсан сууж байгаа гинэ. Ямар бала юм бэ ч тоо. Гэтэ зүгээр чи хараа чи зүгээр л тэр олон над тайртай өхнүүдийн л нэг. Йоо. Би бол чавыг тэгж л хардаг. Хүү гэж хардаг байх нь шүү дээ. Тэгээд олон над тайртай олон өхнүүд юм аа л нэг. Йоо, ёсто нэрэ продюсер болохоор уурлаа уурч болохгүй. Ямар гэсэн юм. За чи өөрөө хүнд ажлын хатрын хүнд тайртай болчмал илчлэх юм уу илчлэх юм уу? Би юу? Тий. Илчлэн шүү дээ. Яг яаж инжилгээ тэгээд яах юм. Тий, яаж хилчлэх юм бэ? Тий. Тэгэл ямар нэгэн аргаар хилчлэнэ хилчлэнэ. Тэгээ нөгөө хүн ч нэгсэн чинь амар цочор хүлээж авал яах вэ? Энэ бол ажлын байрны бэлгийн дарамт марамт гэж хүлээж авал яах вэ? Юу ч юм бэлгийн дарамт. Би ямар бэлгийн дарамт үзүүлсэн биш. Алтан тушаалаа оруулаа ашигласан тий. Тий, тий. Тэг бид нэр тэний сонсож байгаа бол шууд зарлана. Сонсоо гэж хэлээ юу? Би юу яаж шти? Би номд хэлсэн ч амар дуртай юмсан. Та нар заяа одоо ингээд анзаах юм бол заяа одоо ингээд юу яаж та стресс менежментүүдээр заяа. Би бүр мүүх хаттаа нэг ч удаа одоо ингээд нэг юм
хоёр хоёроороо уулзаал ингээд хүмүүс ингээд дотны яриа өрнүүлдэг штэ тий. Хашахтаа бол би ингээд аха та намаа тэгээ өстэй мэстэ гэд ингээд ярьжээсаа. Номитоос ярьжээсаа би мөнх баттай бүр 7 жилийн турш нэг чудаа тэгэж ярьж үзээгүй. Харин биш үрхэд ахгүй юу тий. Зүгээр хүн байсан бол очиж ярих. Зүгээр хүн байсан бол очиж. Гүй ярих гэсэн чи хөөс штэ. Харин ярих юм байхгүй. Нөө нэг гэрлэгч нэг найз нь аа нэг найз нь хайр үзэн ядалтаас эхэлнэ гэдэг чинь. Йой! Нэр үзэн ядд юм шиг чи. Үгүй. Үзэн яддагчгүй бас хайртайч биш. Тийм үү. За чи чамаа огт тоодгүй юм байна. За одоо ха ойлгуул энэ дүүтэй ойлгуул ха. Одоо гоо. Миний одоо бол. Гүй гоо хоёр зүр өөр өөр тийхэрэл бодчихоч. Одоо. Одоо ара юу гэж хэлсэн гэрлэг юу гэж хэлсэн. Хүмүүс үлээж авахгүй. Йой. Гэрлэгч яах юм? А чи уулна сэргээрээ тиймээ би хайртай гэсэн бол хүмүүс баг хэрэгэлцэх байсан байхгүй. Үгүй ээ гэж зүтгээд захарч одоо хүмүүс үл тэгэл. Номц би ингээл номццэгцтэй нэг тий ингээд би чамд хайртай гэсэн номц эхлээл үгүй ээ гэж зүтгээд хэсэ тэгэл. Би шудрахгүй. Худлаа ямиг хэлж худлаа тиймээ гэж хэлж чадахгүй. Би хайр хэлчихгүй. Дотроо шонлал яа. За тий илчлээ. Тэгээ илчлээ. Хайр тийм ээ. Би даа билээ. Ялж ялж статик. Яах юм бэ? Хоёр дотроо барьж яаж исэн юксэн чи илчлэх үү? Илчлэхдээ юу гэж илчлэх юм бэ? Биш та бидээ илчлэхгүй цаагүй. Сохдоор сохор юм байна. Сохроо тэтгээ. Нэр сохор болохоор чамд багтдаг бах те. Цохор сохор ямар гизүү юм бэ нэрээ пүү нэр ханд оруулдаг гэж байна нэр хайр сохор юм бол ягаад тэгээд хүмүүс над руу яадгүй юм яадгүй юм гэж үгүй крашлдгүй юм юу яриад байгаа ха таны зөндөл хүмүүс таны зөндөл хүмүүс крашлдгүй та тоодох болохоос шүү та угаасаа ингээд айгуугаа ингээд найрсаг хандж хандж яснаа тэгснэ ерөөсөө та ингээд шууд ингээд амар ингээд нөгөө юу шиг гин тогтсон хайчдаг та худлаа Кура ра курик бур хаяа сурсан байгуул. Яаж огцом хайдаг юм? Яг ингээд үнсэн тайсан шалт шиг хайна. Тийм үү? Кура хайчдаг. За цодлоо тэгдэг болов уу гэж бодсон. Тэгэхээр та нэр од шүү од од. Таны нэрийг ашиглаад нэг хүн бүр хатар дээр хүнээр үнсүүлцээ явж ирсэн. Зөндөө олон үнсүүлцээ явж ирсэн шүү дээ. Тэр хүний маргааш өглөөд та яагав? Таксинд, машинд авч суулгаагүй юу? Таны нэрийг бариад хоёр охиноор үнсүүлсэн шүү. А нэр илчсэн тий. За Улаанбаатар хотод 17 цаг 40 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар. За Лив 52 хамтран ажиллаж байгаа. За энэ чинь нэг гэлгэн дуудаг юм тий. Хүмүүс айгуус юм мэддэг юм ээ Лив 52 гэдэг. Тэглгүй яг тий. Гэхдээ энэ чинь бүр манад орж ирээд бүр 20 хэдэн жил болсон хэдэл нь шүү дээ. Тийм үү? Монголын дарагч нь ер нь тийм байлээ. Тэгэхээр Лив 52 тэд нөө Стоун, Стоун ер нь бүгдийг мэддгийг. Аа. Аюу сайн. Одоо нөө элэгч нөгөөнийг би нөө цэвэршүүлдэг тийм эрхтэй шүү дээ, тий? Тэнгүүд ганц одоо элэгний өөхлөл мөглөл өрөвстэйс гадна заяо. Нарийн тоосон цартай газар ажилдаг, махыг хэтрүүлэн иддэг ийм хэрэглээтэй хүмүүс ч гэсэндээ энийг давхар хэрэглэх боломжтой гэж. Аа. Элэгч зөвхөн нэг эмчлээд авах шнуу хамгаалж зургаар энэ сэргэлгээр тийм ингэж удал юм биш шүү. Энд би нөгөө 52 гэдэг нь юу гэсэн үг юм гэдэг чинь 1952 онд энэ нэмийг нээсэн юм байна. Тэгээд тий Лив 52 гэж нэрлсэн. Аа тийм байна. Ковид 19 шиг тий яг тэр шиг тий 52 гэдэг нь 1952 онд нээсэн. Тий, тий, энэ ч одоо 70 жил болж байгаа. 70-72. Тий, гой бүтээгдэхүүнүүд нь нөгөө нэг угаасаа ганц Монгол бэлтгүү дэлхийн бүх улсууд руу ингээд олон улсууд руу экспортлж байгаа шүү дээ, тий. Тэгэхээр чанарууд нь бүгдээрээ стандарт нэг байдаг гэсэн. Ааха. Тийм ээ. Зүгээр өнгөнд өөр байдаг, тий. Тий, өнгөнүүд нь л зүгээр харагдах байдал л өөрчлөсөн. Өнгөнд өөр байдаг гэсэн. Доторх тэр одоо орц морц бүх юм нь яг ижил тунтай гэсэн. Аа, за за. За ингэж юм. Илэгний өвчлөөс өрсөн зэрэглэг хавсарсан эмчилгээнд бол D52 ингээд энгийн хэлбэрийг нь хоёр ширхгээр өдөрт 2 удаа 3 сараар уунь. Нөгөө ургамлын найрлагатай учраас ямар ч одоо тийм 3 сар мараар уухад асуудал байхгүй гэсэн үг шүү дээ, тий. За, илэгний эмгэг бүр эмгэгтэй болсон байх шүү дээ, тий. Тэгхийн бол Live DS гэж бас байдаг гинэ. Тэр нь болохоор зэрэг хоёр ширхгээр өдөрт 2 удаа 3 сар. За, илэгний өвлөлтийн үед болохоор хямлан холестерин бууруулах Абана гэдэг эмтэй хавсруулаад хоёр ширхгээр 2 удаа бас дахиад 3 сар уух юм шүү. 3 сар ууж яж үр дүнгээ үзүүлэх юм шүү.
Нэг урамлын гаралтай болох гэж байна, тийм ээ. Илүү дэлгэрэнгүй мэдээллийн яг аль биесний нэмж төлөөдөгч нараас 88 83 85 88 93 99 96 гэдэг дугаараас аваарай. Тэгээд цахиур төмөр цэгимэн гэж сошиал хаяг руу орох боломжтой. Тэгээд бүх имийн сонгуудаар борлуулагдаж байгаа. Ингээд нэвтрүүлгийн хамтран ярьдагчаар Лив Дэв хоёр хамтран ажиллаж байна. Баярлалаа. За дөрүүлээ санал асуулганд хариулъя. Дурлал сохор уу гэдэг сэдвэр радиогийн 3 дугаар эстудиас Сиана нэвтрүүлэг маань шууд төрж байгаа. За дурлал сохор гэдэгт та итгэдэг үү? Аад нь итгэдэг ээ. Бэд нь наснаасаа олох байхаа төлөвлөж дурлнаа гэж байна. Вэд нь итгэдэггүй ээ. Гэд нь тооцоор дурладаг бол сохор биш ээ гинэ. Би бол итгэдэг. Сохор сохор. Тэр чинь сохор. Тооцоолж байвал тэр чинь дурлал биш. Нэг юм өөрөөр нэрлэх байх үү? Тийм тий. Би бол ашиг машигал тооцоол дурладаг. Би бол наснаасаа болох байх төлөвлөж дурлна. Төлөвлөгөө нь юу гэж ман тун болс. Өглөө татралтгүй мандуун бууз яваад төлөвлөгөө гүйтлээ. Төлөвлөгөөний дагуу тоолно. Гоо яг бас тэгээд ингэхэд ингэж бодоод байхаар бас тийм биш ч юм шиг. Тэгээд айлны танихаар. Ямар ч юм сохор биш. Сохор биш ээ. Сохор биш биш. Сохор биш үү? Би бас сохор л гэж. Тэгвэл сохор гэдэгт итгэдэггүй юм ээ те та. Итгэдэггүй. Яагаад гээ? Яагаад яхаа? Яагаад? Мэдгүй юу? Арай тооцоолдгоо бах те та. Нөгөө тооцоолохгүй л те. Тооцоолохгүй юм. Зүгээр л итгэдэг үү? Аа. Тийм. Тэгж гоё ингээд тооцоолж дуралдаг бол харин гоё ихгүй амар те. Аа. Тэгээ одоо дандаа тооцоолж дурлаад байгаа юм шүү. Тэр чинь ч дурлал гэхгүй баха. Тэр чинь арай өөр нэг юм. Тэгээ дурлал байхгүй болчих юм. Дурлал байхгүй болчих юм. Дурлал байхгүй болоод нэрээ удаж байгаа шүү. Гэтэ эрх ашигт нь дурлна гэж байхгүй адилхан л дурлал шүү. Тий. Их ашигт нь дурлна. Чи бол сэгч бодох болтой гэж дурлна. Дурлал дурлал. Ман том бусний дурлал гэдэг юм. Тий. Тий. Их ашигт нь дурлж болно. Одоо тэр дурлал сохор гэдэг байгаа чинь ингээд нөгөө юу ч зогсоохоо өлчдөг штэ. Тий ингээд өөрө ингээд шаналаа, дурлаа, зоод байдаг. Тэнгүүд нөгөө хүмүүс хөндлөнгөөс нь ээ чи ийм юмны юунд нь олсон гэнгүүд миний нүдээр хардагч болоосоо гэж чичрээд идэг штэ тий. Тий одоо хараа. Тэрлээ ингээд миний юунд нь олсон гэдээ тоо ирээ гэж. Ичи ингээд сохор واخгүй юу. Айгу найзуудаа хэлвэл тийм ээ нэр тэгж штэ бүгэ ич боддоор хасан чи юунд нь олсон. Тэнгүүд гэрлээд ирнэ. Та нар миний нэтер хардаг ч болоо. Гэтэл яаж исэн ч хэлэхгүй ба. Йоо. Үе хүмүүсийн нэрээ бүр ингэдэж ш. Сайн болохоор л ярь чадахгүй байгаа. Хайртай болохоор дөлөөд байгаа биш үү, мишгүүл гээд ш намаа. Нэрээ тийм болоо. Өөрөө тэгээ ботчихлоо. Нэрээ тийм болоо. А энэ ч харин төлөвлөгөөтэй дуу. Яа, сохор дурллаа. Төлөвлөгөөтэй юм шиг харагдуулах гэж энэ зүгээр. Тим байгаас дэ. За, төлөвлөгөөтэй юм шиг. Аа, тийм яриад л дээ. Та муу хоёрдугаар дуу бай. Ийм хараа, энэ томчууд юм ярьж байна. Энэ хараа, дурлаж дурлалцдаг хүмүүс ярьж штэ. Тийм, тоо юу. Би гоё шинжээчээр ярьж байгаа ч юм. Аа, шинжээчээр үү? За, тэгсэн чинь одоо яг миний дурлал яг аль шатн дээр явж байгаа юм шиг шинжээч. Таних одоо яг бид нарыг ингэж яаж чинь төлөвлөгөөтэй юм шиг харагдуулаад ингээд бид нарт яах гэж байна. Дурлалаа өөр хэлбэр рүү шилжүүлэх гэдэг. Харагдах байдлаа. Чи ер нь дурлалаа ойлгож байгаа юм байна. Ойлгож байгаа. Мартан буцнаас өөр ч үү. Дурлахаар яадаг үү? Дурлахаар яадаг үү? Би энэ хоёрыг ер нь баг энэ. Догдолдог. Дурлал мөн. Хэрж ядмаар санагддаг. Догдолдог. Тэр үнэ өдр болгон хармаар санагддаг. Догдолдог. За дурлсан дурлын шинж тэмдгүүдийг хилдээ. За хилээд яваад. Догдолдог. За. Догдолдог. Сандаг. Тий, сандаг, шаналдаг. Үйлс бүрийг нь сандаг. Тий. Тэгээ тэр хүнээ өдр болгон хармаар санагддаг, уулзмаар санагддаг. Аа. Тэмүүлдэг. Юм бичихгүй бол энэ одоо хаагур юу хийгээ яваад байгаа юм бэ гэж харддаг. Үгүйлдэг. За, за, за. А тийм биш үстэ ингээд юу нэг мессеж чигөө чи хариу хүлээдэг гэж хэлдэг. Тэр юм өгтөө өнгөн гинэ. Юу ч мессеж чигөө тэгсэн юм нэ. Тий, ингээд хариу хүлээдэг гэсэн. Аа. За одоо номин бол надаас тэгээ л хариу үлээх аа. Би хийгээгүй энэ л хариу үлээх. Би хардаа амар ичгүүр сонжоргүй 10 жилийнхаа нөгөөний битсэн нөгөөний фэйсбүүкийнхаа мессежүүдийг харсан байхгүй амар өлөн байсан байлээ ч бүр амар заяа бүр хэлхээс ичмэр. Яс за ганц жишээг нь зурдчих. Би ингээ мессеж чаах байхгүй юу? Тэгээл гэсэн чинь аа за за тэгээд юу лээ. За тэгж байгаа л бичээд нөгөөх нь яс гэсэн чинь нээж дуусчлаа. Чи юу? Би. Яа, итгэхгүй хинээс сурт юм итгэхгүй. Би л ингэ надруу нэг тийм охин бичвэл үхтлээ шоолж инээмээ.
их шин амьтны нэг ч үеж бас над руу хандраад ах юм аа. Гэхдээ тэгээд хэрвээ тэр чинь чамаад сайн бол зүрүүлээ шууд нэг ч савж чамар уу? Байхгүй. Тэгээд байрт тэгээд өөрөө бас бичүүлмээр бичилсмээр байгаа байхгүй юу? Тим хүмүүс чинь шууд нэг дууслаг ингэ шууд нэг савд нь штэ. Одоо ингэж салгаж үзэн үзэж болно. Тий. Тий. Гэхдээ над руу саваагүй лээ. Саваагүй лээ. Баах л өөрөө л дурлсан шүү. Аваад ирсэн шүү. За санал асуулгын дүн гарсан байна. Дурлал сохор гэдэгт та итгэдэггүй гэсэн чинь вау. Аадны итгэдэг гэдгээр 317 буюу 59%. Ийм гой бадрангуй манайхан. Наснаасаа болох байха төлөвлөрч дурлал гэдэг дээр 100 хүн 27%. За итгэдэггүй гэдэг дээр 32 хүн буюу 9%. Тооцоолж дурладаг тул сохор биш гэдэг дээр 20 хүн буюу 5%. Тэгэхээр манайхан бүгд дурлал сохор гэдэгт итгэдэг байх нь 317 хүн. Тэгээ бүгдээрээ сохор дурлал. Тэрдээ нийлээд 319 гэсэн үг. Юрен дурлал тийм л яадаг шүү дээ. Тэгээ бид хоёрын сонголтын дээр хід байна гэсэн бэ. Чинийх дээр 100, чамдаа нэлээ 101. Хашаахих дээр бол 32 л хүн байна. За за. За энэ үрээд 2024 оны 6 сарын 17-ны даваа гаргийн яраа нэвтрүүлэг радиогийн 3 дугаар студиэс хөвчөлтөө хөнгөн байцгаа гэсэн уриатаагаар шууд түрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран хэлэгчээр Live 52 за мөн танд зориулв e-Mongolia application хамтран ажиллаа баярлаа.